Радио сувгаар галтрагны хөдөлгөөнийг хоорондын зай хугацаагаар зохицуулах системээр тоноглосон хэсэглэлээр хөдөлгөөнийг зохион байгуулах заавар. Тавдугаар бүлэг. Галтрагны бүрэлдэхүүний бүрэн байдлын хяналтын систем. Галтрагны бүрэлдэхүүний бүрэн байдлын хяналтын систем нь зүтгүүрт аюулгүй байдлын системийн бүрэлдэхүүн хэсэг бөгөөд үндсэн хоёр хэсгээс бүрдэнэ. Зүтгүүрдэх хагас иж бүрдэл, сүүлийн вагоны хагас иж бүрдэл. Зүтгүүрдэх хагас иж бүрдэл нь сүүлийн вагоны хагас иж бүрдлээс дамжуулсан мэдээллийг боловсруулж, машинчийн дэлгэцэн дүрслэн харуулж, галтргийг аюулгүй жолоотоход шаардлагатай мэдээллийг өгнө. Зүтгүүрийн кабины хагас иж бүрдлийн үндсэн мөргүүд. Сүүлийн хагас иж бүрдлээс авсан мэдээллийг дүрслэн харуулах. Сүүлийн вагоны тоормсны гол хоолойн даралт, унсан тохиолдолд машинчид анхааруулах, галтрагны урт ба сүүлийн вагоны бодит хурдыг дүрслэн харуулах. Сүүлийн вагоны хагас иж бүрдэл нь сүүлийн вагоны автобусран дээр суурлагдах ба үзүүлэлтийг хянаж, зүтгүүрийн хагас иж бүрдэлд дамжуулдаг төхөөрөмж юм. Сүүлийн вагоны хагас иж бүрдэл зүтгүүрийн хагас иж бүрдэлтэй байнгын холбоотой ажиллана. Сүүлийн вагоны хагас иж бүрдлийн үндсэн үүрэг. Тоормсын гол хоолойн даралтыг хянаж, зүтгүүрийн хагас иж бүрдэлд дамжуулах. Сүүлийн вагоны байрлал ба хурдны мэдээллийг зүтгүүрийн хагас иж бүрдэлд дамжуулах гэсэн үүргүүдтэй. Сүүлийн вагоны хагас иж бүрдэл бүр нь 5 оронтой кодтой бөгөөд энэ нь түүний таниулах дугаар юм. Зүтгүүрийн хагас иж бүрдэлийн блоктой холбогдохын тулд сүүлийн вагоны хагас бүрдлийн дугаарыг оруулах шаардлагатай. Сүүлийн вагоны хагас иж бүрдэл нь зүтгүүрийн кабины хагас иж бүрдэлтэй холбогдох ёстой бөгөөд хэрвээ хоёр төхөөрөмжөнд ижил таниулах дугаар оруулсан бол зүтгүүрийн хагас иж бүрдэл нь сүүлийн вагоны хагас иж бүрдэлтэй эсрэгээр холболт хийгдэнэ. Зүтгүүрийн хагас иж бүрдлийн блок нь сүүлийн вагоны хагас иж бүрдлийн блокоос мэдээлэл хүлээн авч дэлгэцэнд харуулна. Сүүлийн вагоны хагас иж бүрдлийн дугаар, зай хураагаар багтаамж, тоормсын гол хоолойн даралт, хөдөлгөөний чиглэл, сүүлийн вагоны байрлал ба хурд зэргийг харуулна. Сүүлийн вагоны хагас иж бүрдлийн бүрэн байдлыг В45 маягтыг явх өртөөн дээр хүлээн авснаас очих өртөөнд ирэх хүртэл хоорондын замд түлхүүр болон сүүлийн вагоны хагас иж бүрдэлд түүнээс ирэх мэдээллийн дагуу хяналт тавих ба ирсэн өртөөнд вагоны аж ахуйн хариуцсан ажилтнанд дамжуулж өгөхийг зүтгүүрийн байргаад хариуцна. Ашиглалтын үед сүүлийн вагоны хагас иж бүрдлийн техник үйлчилгээ, өртөөн дээр түүний бүрэн бүтэн байдал, вагоны автобусран дээр зөв авах, суйрлуулах ажлыг вагоны аж ахуйн ажилтан хариуцна. Өртөөний жижүүр нь вагоны аж ахуйн ажилтнанд галтрагны тоормсыг турших болон тухайн галтргийг радио галтрагны горимд явуулах тухай мэдээллийг дамжуулах ёстой. Вагоны аж ахуйн ажилтан өртөөний жижүүрээс галтргийг радио галтрагны горимд явуулах тухай мэдээллийг аваад сүүлийн вагоны хагас иж бүрдлийг хадгалах газраас авч эсвэл түлхэгч зүтгүүрийн автобусран дээр суйрлуулах ёстой. Хэрвээ зүтгүүрийг дангаар явуулах бол сүүлийн вагоны хагас иж бүрдлийг суйрлуулах ажиллбарыг галтрагны нэгэн адил гүйцэтгэнэ. Вагон үзэгч нь сүүлийн вагоны хагас иж бүрдлийг босоогоор суйрлуулах ба энэ үед антен дээш харсан байх ёстой. Сүүлийн вагоны хагас иж бүрдлийн холбох суурийг автобусран дээр бэхэлгээний нүхэнд суулгаж, холбох хөшүүргийг эргүүлсний дараа түүнийг түгжинэ. Сүүлийн вагоны хагас иж бүрдлийг салгах. Радио галтргийг хүрэх өртөөнд хүрэхийн өмнө өртөөний жижүүр вагоны аж ахуйн ажилтнуудад радио галтрыг ирж байгаа тухай мэдээллийг өгөх ёстой. Радио галтрыг өртөөнд ирсний дараа зүтгүүрийн машинч сүүлийн вагоны хагас иж бүрдлийг таниулах түлхүүрийг вагоны аж ахуйн ажилтнанд дамжуулан өгөх ёстой. Вагоны аж ахуйн ажилтан зүтгүүрийн машинчийн зөвшөөрлөөр галтрагны бүрэлдэхүүний бүрэн байдлын хяналтын систем ашиглах зааврын дагуу сүүлийн вагоны хагас иж бүрдлийг шалгаж авна. Сүүлийн вагоны хагас иж бүрдлийг салгасны дараа вагоны аж ахуйн ажилтан хадгалах газарт шилжүүлнэ. Хэрв сүүлийн вагоны хагас иж бүрдлийг салгаж авах өртөөнд вагоны аж ахуйн ажилтан байхгүй бол галтрагны найруулагч сүүлийн вагоны хагас иж бүрдлийг салгаж авах ажлыг гүйцэтгэнэ. Галтрагны найруулагчгүй өртөөнд туслах машинч гүйцэтгэнэ. Дан зүтгүүрийг радио галтрагны горимд явуулахдаа арын автобусран дээр сүүлийн вагоны хагас иж бүрдлийг суйрлуулна. Улаанбаатар төмөр замын хилийн өртөөдөд сүүлийн вагоны хагас иж бүрдлийг салгах дараалал.
Хил хоорондын хэсэгт галтрэгний хөдөлгөөнийг радио галтрэгний горимд явуулахыг хориглоно. Радио галтрэгний сүүлийн вагоны хагас иж бүртлийг салгах болон суйрлуулах ажиллагааг энэхүү зааврын 5 дугаар бүлгийн 5-1-ээс 5-2-т заасны дагуу гүйцэтгэнэ. Сүүлийн вагоны хагас иж бүртэлтэй галтргийг хил залгаа ус нутаг дэвсгэр рүү явуулахыг хориглоно.